16 хүрсэн баг нь хочлыг аав шүү дээ. Зурагтаар харж байгаа шүү Сэнзу. Яа, ямар амир таарч байна сая. Хой, пистам. Давай яа, гой, гой. Ийм хаш тань байх. Ой, пистам мэнэ гэж яасан. Энэ бол сэтгэл зүйн давуу. За гой шүү, гой, гой, гой. Ой, пистам. Пистам. Сонсоор хэвчээ шүү, Сэнзу. Ой, пистам. Я ямар амир таарч байна сая. Тэвээ баяа гай. Зээ зээ шүү дээ. Угсаа л ийм л байд. Шээ. Сэнзу байна шээ. Зурагтаар харж байгаа шүү Сэнзу. Сэнзу гэсэн юм уу? Аа, Сэнзу гэдэг шээ. Я ямар амир таарч байна сая. Эй. Эц чагд бүр ямар амир таарч ба. За. Гэхдээ санийх бол юу ч бишээ. Манусыг финалд тачихд яас нэг та нар үзүүл нэрээ гайх бах уу? Ийм амир хүмүүс юм уу л ч бодох бах та нар. Ой, пистам. Ууш. Зурагтаар харж байгаа шүү, Сэнзу. Яа, яа, амир таарч байна сая. Наа, бараас жаг хоортой. Яа, амир таарч байна. Амир л энэ болж байна ерөөс. Хүш. Хүрсэн баг нь хочлыг аав шүү дээ. Ой, пистам. Хүш. Зурагтаар харж байгаа шүү, Сэнзу. Яа, амир таарч байна сая. Хөөе, пистам. Соо пистам мэдлэгдэж. Хөөе.